Эртний соёл иргэншлийн нууц мэдлэг цаг хугацааны явцад алдагдсан. Энэ нь ойлгомжтой ч шударгаар хэлэхэд эдгээр алдагдсан мэдлэгээс ихэнх нь өнөөдрийн бидний мэдх нийгэмд ашиглагдахгүй. Жишээ нь ямар нэгэн төрлийн бактериас болоод өвдлөө гэхэд лам дээр ирж янз бүрийн зан үйл хийж залбирхын оронд одоо бид антибиотик уугаад л зүгээр болчихдог болсон. Гэсэн хэдий ч өнөөгийн бидэнд хэрэгцээтэй мартагдсан нэг мэдлэг байна. Энэ бол дуу авиагаар объектыг жингүүдүүлэх явдал. Нилээ олон хүмүүс эртний соёл иргэншил, эдгээр дурсгал газруудыг бүтээхэд дуу авианы жингүүдэх технологи ашигласан гэдэгт итгэдэг. Хажигхалтай шинжлэх ухааны хувьд ч гэсэн энэ нь боломжтой. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй мэдэж авцгаая. Учир битүүлэх хэрэг туртаа бол манай чанелыг subscribe хийгээрэй. Гизагийн агуу пирамид, Английн Stonehenge гэх мэт эртний дурсгал газрууд нүсэр том чулуугаар бүтээгдсэн. Гэхдээ яагаад? Яагаад жижиг чулуу байсаар байтал том чулуу ашиглана гэж бид сониучрхан өөртөөсөө асуусан байж магадгүй. Гэхдээ бид өөрсдийн 90 үеийн технологи суурилсан өнцгөөс харж байна. Египтийн агуу пирамидыг хэрхэн барьсан тал дээр нилээ маргаан тавуулдаг. Үнэн дээр одоо хүртэл бид яаж хэн барьсныг мэдэхгүй хэвээрлээ. Гэхдээ хамгийн түгээмэл хүлэн зөвшөөрөгдсөн онол бол 5000 орчим ажилчид олс, дамар, налуу зам, кран ашиглаж агуу пирамидыг 20 жилийн турш барьсан гэж үздэг. Яах вэ? Тийм болог. Харин одоо бүгдээрээ 10-р зуунд түүхч Абул Хасан Ал-Масудын талаар ярилццгаая. Тэрний мөн Арабын Херодотусч гэдэг. Тэрээр дэлхийгээр аялж, эцэст нь Египтэд суурсныхаа дараа дэлхийн түүхийн талаар 30 ботном бичсэн байдаг. Мэдээж Ал-Хасуд ч гэсэн бусад хүмүүсийн адил пирамидыг хэрхэн барьсан тал дээр сониучрхан харж байсан ч тэрээр эдгээр нүсэр чулуунуудыг хэрхэн зөөж байрлуулсан тал дээр маш хачирхалтай зүйлийг бичиж үлдээсэн байдаг. Үүнд эхлээд папарус цаасан дээр шидтэй дүрс зураад чулуун доор байрлуулна. Дараа нь чулууг саваагаар зохиход чулуу жингүүдэж 50 метр орчим төмөр шунгаар хүрээлэгдсэн замаар жингүүдэн явсаар байрлуулдаг. Чулуу болон ижил процесс давтагдана гэсэн байдаг. Гэхдээ Ал-Масуд номоо бичиж байх үед пирамид аль хэдийн баригдаад хэдэн мянган жил болсон байсан. Тэгэхээр энэ талаар яаж мэдсэн байх вэ? Хэдэн үеэр дамжсан домог яриа юу? Эсвэл нэгэн чадварлаг зохиолчийн төсөөлөл байв уу? Артур С. Кларкийн 3-р хуулийн тэлхтээ маш дэвшилттэй технологи ич хидээс ялгагдах боломжгүй гэсэн байдаг. Үүгээрээ шинжлэх ухаан болон ич хид мэд санагдсан зүйлсийн хоорондын ялгааг бүдгэрүүлсэн дэвшилттэй мэдлэг нэгэн цагт оршин байсан гэх санааг илтгэж байна. Гизагийн агуу пирамид өвөрмөц акустик шин чанартай бөгөөд тодорхой давтамжтайгаар дууг өсгдөг. Зарим судлаачид энэхүү мэдлэгийг зөвхөн шашин шүтлэг, ёслолын зорилгоор ашиглахаас гадна бүтээн байгуулалтанд ашигладаг гэж үздэг. Гэхдээ альч тохиолдолд энэ бол дэвшилттэй технологи. Харин Ал-Масуд энэ дэвшилттэй технологиг ичид гэж андуурсан байх магадлалтай. Тэгэхээр агуу пирамид л зөвхөн нүсэр чулуугаар баригдаагүй. Дэлхийн өнцөг болгон бүрт томоохон нүсэр чулуугаар баригдсан дурсгал газрууд бий. Одоо бүгдээрээ мэдэж авцгаая. Ливан улсын Балбек хотод The Temple of Jupiter болох Бархас бадын сүм нэртэй байгууламж бий. Энэхүү байгууламж хүний гараар бүтээгдсэн нүсэр 3 чулуун блок ашигласан бөгөөд тус бүр нь 1000 тонн жинтэй. Орчин үеийн ямар ч технологиор эдгээр блокийг өргөх боломжгүй. Гэсэн хэдий ч байгууламжийг барьсан хинч бэ? Гол орон цаас орхооргүй маш нарийн байрлуулсан байдаг. Ойролцоох газар мөн Хаджер эл Кибла байдаг бөгөөд дэлхий дээрх хамгийн том хүний гараар бүтээгдсэн чулуу. 1200 тонн жинтэй. Энийг хөдөлгөхөд ойролцоогоор 16,000 хүн шаарддагдна. Мэдээж ямар ч орчин үеийн төхөөрөмж хөдөлгөж чадахгүйч хин нэгэн чулууг зүсэж, зөөвөрлөж байрлуулсан нь нууцлаг хэвэрлээ. Дэлхийн нөгөө талд ирвэл далайн түвшнээс 3700 метрийн өндөрлөгт Болив улсын хүний хөлөөс зилүүд газарт The Gateway of the Sun болох нарны зам гих хөшөө бий. Энэхүү хөшөөний ганц чулуун л гэхэд 1000 тонн жинтэй. Яаж энэ хөшөө 4 км уулын өөдөө ирсэн байх вэ? Зарим эрдэмтэд энэ газар хөшөөний анхны газар биш ч гэсэн байдаг. Хэрэв энэ үнэн бол хөшөө хаанаас гараад ирв? Дараагийн байгууламж бол Номхон далайн Помпей уулдах эртний нам мадал хот. Үүнийг мөн Мачу Пичуч гэж нэрлэдэг. Энэхүү эртний хот манай эртний өмнөх 200-аад оны үед шүрэн арал дээр баригдсан байдаг. Нам мадалын шинжлэл маш нарийн хэдтэй бөгөөд хэдэн зуун чулуун гуайлангаар баригдсан. Гуайлан төс бүр 2.5 тонн жинтэй, 3 метр урт, 1 метрийн диаметртэй бөгөөд
дээр дээрэс нь гойлонгуудыг давхарлаж 12 метр өндөр 5.5 метр зузаан хаан босгосон байдаг. Энэ нь орчин үеийн 3 дахь өндөр байшинтай төвцөн. Гойлонгуудаар хийсэн энэ хаан тус бүр 50 тонн чинтэй. Энийг хинч барьсан бэ? Яаж хөдөлгөж байрлуулсан нь нууц хэвээр л байгаа. Учир нь энэ цаг хугацаа чулуун зэвсгийн үе байсан болохоор тэдэнд дамар, хөшүүрэг, төмөр зэрэг шаардлагатай багаж хэрэгслүүд байгаагүй. Тэгэхээр тэд яаж байрсан байх вэ? Нутгийн иргэдийн ам дамцсан домог яриагаар бол хотыг авраг биетүүд жингүүдэх технологиор гойлонгуудыг байрлуулсан гэдэг. Эдгээр бүтээн байгуулалтууд дэлхийн өнцөг болгон бүрт бие биеэсээ тусдаа соёл иргэншил байгаж тэдний нууцыг мэдэж байсан. Харамсалтай нь эдгээр соёл иргэншил хитрхи эртнийх болохоор эрхэм байгууламж хөшөө дурсгалыг барьсан дээр ямар ч мэдээлэл бүртгэл байдаггүй. Гэсэн хэдий ч тэдэнд дуу аваагаар юмсыг жингүүдүүлэх гэх мэт домог ярианууд хаа сайгүй бий. Үүнд саваагаар чулуу зөхөх, хөгжмийн зэвсэг ашиглах, эсвэл чулуунд ийж шид ашиглах гэх мэт. Тэгэхээр энэ бүхнийг хэрхэн болох боломжтой талаар харцгаая. Хэдэн зууны туршид аялагчид дуу аваагаар эд зүйлсийг тэрч байтугай өөрийгөө жингүүдүүлч чаддаг шидтэй лам нарын талаарх цуу яриаг сонссон. Яг л лам нар бясгалаар өөрсдийгөө жингүүдүүлдэг шиг. Доктор Жардлт ч гэсэн нэгэн хачирхалтай зүйлтэй нүүр тулсан байдаг. Тэрээр 1939 онд төвдийн нилийн аслагдмал газар үл мэдэгдэх өвчнөөс шаналж буй шашны гигантник эмчилгээр явсан. Тэрээр лам нартай хэсэг хугацааг өнгөрөөснийхэн дараа итгэлийг нь олсноор тэд талархлаа илэрхийлж хүнд чулуун хавтан голдоо тавиад 13 бөмбөр 6 бүрээ авчираад чулууны эргэн тойронд 90 градусын номон хэлбэртэй болж тоглож эхэлсэн. Харин бусад лам нар номоо хурж дуулан баясаж хөгжмийн химнэл алгуурхан нэмэгдэж байсан. Эхний 4 минутанд юу ч болоогүй ч бөмбөр улам чангарч илүү их чимээ гарч эхлэхэд чулуун хавтан жингүүцсээр газраас 250 метр хөөрч толгодын оройд гарч чадсан. Яг ингэж хэд хэдэн удаа хийсэн бичлэгийг буулгаа авч чадсан ч бичлэгийг хураа авч нууцын зэрэглэлд оруулсан байдаг. Харамсалтай нь лам нарын талаар цааш мэдэх боломжгүй болж байгаа ч үүн дээр суурилсан жингүүдэх боломжтой шинжлэх ухааны тайлбарыг доор хавсаргасан байгаа. Хэрвээ та геометр дуртай бол тань таалагдах болно. Өөр нэг нууцлаг газар бол Королийн цамхаг. Флорида байрлах энэхүү цамхагийг Эдвард Лидскалн 1923 оноос 1951 оны хооронд бүтээсэн. Тэрээр 150 см өндөр 45 кг-тай хүн байсан ч 1000 тонн чулууг зүсэж, өргөж, хэлбэржүүлж ганцаараа барьсан. Гав ганцаархна. Эдвард хийж байх хугацаанд ямар ч гадны хүн байхыг хүсээгүй бөгөөд хинж тэрний яаж хийж байсныг нүдээр үзээгүй. Тэрээр ихэвчлэн хүний хөл намжсан шүнийн цагаар хийдэг байсан бөгөөд ямар ч өргөгч, ямар ч дөхөөрөмж ашиглаагүй. Эдгээр бүтээлүүд нүсэр томоохон чулуугаар бүтсэн. Нэг өндөр цамхаг гэхэд 28 тонн жинтэй. Харин бүтээлүүд дундаас хамгийн том чулуу нь 35 тонн жинтэй. Энэ нь Гизагийн агуу пирамидын нэг чулуунаас 2 дахин хүнд гэсэн үг. Эндээс хамгийн хачирхалтай нь 9 тонн жинтэй чулуун хаалгыг маш нарийн төгс тэнцвэртэй хийж чадсан байгаа. Та ганцхан хуруугаараа л онгойлох боломжтой. Энийг хийхийн тулд хамгийн чадварлаг инженер ч гэсэн толгоёгоо мэжин. Гэсэн хэдий ч Эдвард ганцаараа л хийсэн гэж байна. Тэрээр дуу аваагаар дамжуулан хийсэн гэж онцолж хэлээгүйч. Радиод маш сонирхолтой байсан. Түүнчлэн нэлээ олон төрлийн дуу аваа гаргагч төхөөрөмж тодорхойгүй шалтгаанаар эзэмшдэг. Энэхүү түүхийг сонссон сониуд зандаа хөдлөгдсөн өсвөр насны хүүхдүүд тэрнийг нууцаар очиж үзэхэд тэрээр чулуу яг л шаар шиг жингүүдүүлж байгааг харсан байдаг. Эдвард хэлэхдээ би пирамидын нууцыг нээсэн. Бас эртний Египтийн, эртний Перу, Ютан, Азад байрлах нүсэр чулуугаар хийсэн бүтээлүүдийг яаж өргөж зөөдөг нууц техникийг олж мэдсэн гэж хэлсэн байдаг. Тэрээр Фримейсны гишүүн байсан бөгөөд энэхүү нууц байгуулгын холбоосоороо дамжуулан алдагдсан нууц мэдлэгийг мэдэж хөгжүүлсэн найз нартаа дурдсан. Тэгэхээр шинжлэх ухаанаар хэрхэн болох боломжтой талаар мэдэж явцгаая. Та вакуум орчинд л биш бол дуу чимээ хаа сайгүй бэ? Дуу чимээ бол бидний зөвхөн сонсдог зүйл биш. Агаар, ус, тэрч байтугай хатуу биетүүдээр дамжин чичирдэг физик хүч юм. Дууны долгион бидний жихний хингэрэг, гавлын яс, бидний тархинд хүрснээр дуу болгон задардаг. Бид дуу чимээг биетэй гэж боддгүйч дууны долгион эргэн тойрныхоо орчин нөлөөлөх хангалттай хүчтэй. Жишээ нь шүнийн клуб концерт дээр та бэйс дуурж байгааг мэдэрдэг. Хэт тавиагаар дамжуулан бөөрний чулууг бодлоо. Эсвэл дээд өнгөөр дуурахад шил хагардаг шиг.
Орчин үеийн дуу авааны жингүүдлийн технологи нь дууны хоёр их үүсвэрээс тусгалын хооронд нам даралтын бүс үүсгэх замаар ажилладаг. Эдгээр дууны төлөв нь тэнцвэрийн цэг дээр биетүүдийг тогтоож, даталтлын эсрэг хөөх боломжийг олгодог. Орчин үеийн шинжлэх ухаан хөнгөн жижиг биетүүдийг тогтоож чадаж байгаа. Тэгэхээр яг яаж энэ ажиллаад байна гэвэл нэлийн математик оролцсон. Жишээ нь хоёр дууны хувиргагчийн зай дууны долгионы ойлтын зайд үржүүлнэ гэх мэт. Учир нь объектыг жингүүдүүлэхийн тулд хангалттай хэмжээний молекулууд байх хэрэгтэй. Та зүгээр л объект руу дуучмыг гаргавал молекулууд дарахж ажиллахгүй гэсэн үг. Хэдийгээр энэ технологи бага уурын хэмжээнд хэрэгжиж байгаа ч бид томруулж илүү хүнд, илүү нүсэр зүйлд ашиглаж болно. Харамсалтай нь илүү хөгжүүлэх гэхээр нэлээд бэрхшээлүүдтэй тулгарч байгаа. Магдгүй эртний соёл иргэн шил энэ талаар аль хэдийн нэмэгдсэн ч байж болно. Тэгэхээр дуу авиагаар жингүүдэх технологи дам яриа гэхээсээ илүү шинжлэх ухааны үндслэлтэй сонсогдож байна. Дээр дурдсан төвдийн лам нар адил технологи ашигласан. Тэд тодорхой зайнаас объектд төвлөрч бас дууны долгионы ойлтонд анхаарч байсан. Хэрвээ бид яг ямар дуу авиа, ямар давтамжаар гарч байсныг мэдвэл илүү дэлгэрэнгүй мэдэх боломжтой болно. Гэхдээ лам нар дээр л зөвхөн энэ ажиллаад байгаа гэсэн үг биш. Харин шинжлэх ухаан бол дуу авиа гэдгийг төлөөлж байна. Тэгэхээр бид агаарт эд зүйлс жингүүдхийг харлаа. Гэхдээ пирамидыг барьсан дээр энэ хангалттай нотлох болж чадах уу? Зарим хүмүүс тийм гэн, зарим нь үгүй гэдэг. Эсвэл пирамид, дамар, налуу зам, Коран ашиглаж баригдсан байж болох уу? Египт судлаач нар тийм гэж байгаач, хэрвээ үнэхээр тэгж баригдсан бол бид пирамидыг барихад ашигласан материалаас гадна налуу зам, хоорондын зайг харах хэрэгтэй болно. Хэрвээ тэгвэл пирамидаасаа илүү материал хэрэг болох гээд байна. Тэгэхээр эдгээр барилгын материалын үлдэгдлүүд хаана байна? Энд мэдээж нэлийн учир битүүлэг зүйл болж байгаа ч хэрвээ бид эдгээр зүйлсийн талаар ярьвал хуурамч шинжлэх ухаанч, үгүйсгэгчд, хувилдааны онолынхан гэж нэрлэгдэнэ. Яг юу гэх гээд байна гэвэл шинжлэх ухаан батлагдах хүртлээ хуурамч шинжлэх ухаан гэдэг. Жишээ нь Луис Пастерийн үр хөврөлийн онол, эсвэл Никола Теслагийн цахилгаан эрчим хүчний онолыг бодоод үзээрэй. Тэд шинийг санаачлахад бусд нь үгүйсгэж, өгөөдөж байсан ч тэд бидний шинжлэх ухаан, технологийн талаарх ойлголтыг өөрчилж чадсан. Эндээс мөн адил шүүмжлэгч нарч гарч ирсэн. 1903 онд Верди Ахтус онгоц бүтээж эхлэхэд New York Times сэтгүүлээс хүн төрлөختөн нэгээс 10 сая жилийн дараа л нисэн гэж үгүйсгсэн байдаг бол одоо бидний хар 1985 онд хэр хямдхан, хэр хүчрэх компьютер байсан ч хинч компьютер ашиглахыг хүсгүй гэсэн. Одоо бидний хар Apple компани анх iPhone утсаа олон нийтэд танилцуулж байхад хинч ашиглахгүй, үр дүнгүй гэж шүүмжилж байсан. Одоо Apple компаниг хар. Дүнчлэн Twitter анх гарч байхад бизнесийн хамгийн докторгүй, хийцгүй зүйл хийж байна гэж шүүмжлүүлж байсан. Одоо X-ийг хараад байгаарай. Хэрвээ та дуу авиагаар жингүүдэх технологи, эсвэл цэвэр, үнгүй эрчим хүчний талаар ярьвал маш хүчтэй шүүмжлэлт өртөн. Гэхдээ бид шинэ санаа ололтыг яагаад судалж, гэлцэж болохгүй гэж Дэлхийн томоохон зохион бүтээгч нар бусад хүмүүсийн санаа хамаатай байсан гэж бодож байна уу? Мэдээж үгүй. Тэд зүгээр л өөрийнхөө хийхийг хүссэн зүйлийг хийж, дэлхийг өөрчилсөн. Тэгэхээр эндээс ямар мессежийг хүрхийг хүсэж байна гэвэл мөрөөд өчөд, шинийг санаачлагчд, хувьсгал хийгч хүмүүст хандаж, уриалж хэлэхэд сэтгэлгээний тогтолцоо, ашиг сонирхлын улмаас шүүмж, эсэргүүцэлтэй тулгарх үе гарах болно. Гэхдээ заавал шуургыг намдаасны дараа бус, давлгаантай зөвцөн сэлэх хэрэгтэй. Юу ч болсон үргэлжлүүлээд мөрөөдөд оролдлого хийгээд байгаарай. Зарим хүмүүс хит айж, доромжлоос болоод уурш хөдлөхгүй бусдын адил нэг урсгалд ороод явахыг илүүд үздэг. Гэхдээ инглиш өөрийн хүсэл тэмүүлэл, мөрөөдөл, сониуцсангаа битгий унтраагаарай. Шин санаа өөрчлөлт болгон хүнд таалагддгүйч бид хувьсан өөрчлөгдөж, дэвшиж байж л амьдүлдэж байгаа. Хэл хязгаарыг давж, бидний хараахан бий болоогүй ирээдүйг төсөөлөхөөс айдаггүй хүмүүс бидэнд хэрэгтэй. Дэлхийд хэрэгтэй. Дэлхий таныг ойлгохгүй байж магадгүйч, таны бүтээн бий болгох зүйл түүхийг өөрчлөх хүчтэй. Өнөөдрийн дугаартай хамт байсан баярлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.